За энэ хуйлдыг жоохон бодмоор хуйл шиг бодод явчлаа. Тэгэхээр энэ хуйлын хамгийн гол заалтууд тэр юу юм байна л да. Тэмүүжин гүшүүний төрөний хилдэг 11-р зүйлийн 1-р залтаа гэж. 11-р хуйл 1-р зүйл. Тэр хуйлын дээр юу заалт юу вэ дахиад уншичээ. Монгол улсын иргэн хуулийн этгээд өөрийн өмчлөл эзэмшилт байгаа галт зэвсэг галт зэвсэгтэй адилдах хэрэгслийг бүртгүүлсэн зорилттой нь аюулгүй ажиллагаа хангах ашиглах хэрэгтэй. Иргэн өөрийн өмчлж эзэмшиж ашиглаж байгаа галт зэвсгийн өөрийн амь биеийг бусдын зэвсгэлсэн хадлагаас амь бие эд хөрөнгийг зэрлэг аратан амьтнаас хамгаалах зорилго ашиглаж болно гэж. Тэгэхээр энэ юу гэдэг та бусад зарим орнуудад танай гэр орон руу ч гэдэг юм уу тань руу халдах юм бол та шууд бууд хэрглэж болно буудаж болно гэсэн тийм хөд зүсвэл байдаг л да. Тэрийг л оруулж ирж байгаа зоригтой юм шиг байна л да. Тэгэхээр энийг л бас тодорхой хэмжээгээр бид нар Монгол энэ зүйл маань хэр зэрэг зохистой вэ гэдгийг бодмоор байгаа. А монголчууд бол эрт цагаас уламжлаараа буутаа харьцахтаа бол энийг бол дандаа ангийн зориултаар боохотой тэмцэх утгаар нь ашиг сурсан усуд. Тэгэхээр хүнтэй гэсэн утгаар бидний хэрэгж байгаагүй. Тим соёл маад байхгүй. Тэгэхээр одоо энийг ийм байдлаар оруулж ирэх гэдэг нь хэр зэрэг цаг үеийн осог асуудал вэ гэдэг бол анхаарал татж байна. Тэгээд энийг ингээд ээлж бус чуулдаар ингэ шилжиж байгаа гэдэг чинь бас анхаарал татж байна. Тэгээд бид гишүүдийн бас зөв гайхшруулаад ягаад энэ заалтыг энэ хуулийн хамгийн гол заалт энд л байна л да. Энийг ягаад анхаарахгүй өнгөрөөд ингэ явчих гээд байна вэ? Гэж. Тэгэхээр бид нар тийм учраас би гишүүд юу хэлэх гээд ирэх юм бол яг энэ хуулийн үндсэн одоо асуудал болсон 11-ийн 1-р заалтыг анхаарал хандуулаач. За өнөөдөр яг ингээд анхны хэлцүүлгийг болоод өнгөрчих шиг байна. 2-р хэлцүүлгийг хизээ хийх юм. Энэ заалтыг тэгээ ямар энэ байдлаар үлдээх юм уу, өөрчлөх юм уу гэдэг дээр гишүүд дор бүрдээ анхаарлаа хандуулаач гэдгийг л би тодтож хэлэх гээ юм а. Баярлалаа.